Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт ноёд хатгаан нараа төглөө та. Өнөөдрийн бичлэгээр бид нар юу хийх гэж байна вэ гэхээр өнөөдрийн бичлэгээр хэлүүлээ. Та бүхний хүсэн хүлээсэн тоглоомуудын нэг болох Hello Neighbor гэдэг тоглоом буюу Сайн уу хөршөө гэсэн нэртэй тоглоомыг тоглох гэж байна. Тэгээд би бол бичлэгээ Facecam-тай хий гэж бодсон чинь биний утасны цэнийг дуусчлаа яа үнэ сайд. Тэгээд утасны цэнийг дууслаа тийм учраас хэдүүл өнөөдөр Facecam хөвчлэг ихнэ. За тэгээд удахгүй би нэг өөрө вебкам олж авъя да. За тэгээд ямар ч байсан хэрэв та бүхэн манай чанал чинээр ирж байгаа бол эрхий дээш харсан эрхий лайк давч дээр дараад мөн захиалах гэсэн давч буюу subscribe гэсэн давч дээр дараа хажуулахын хонхийг хэлэр. Ингэснээр миний цаг мэдээллийг цаг алдахгүй хосно үлгэжтэй. Тэгээд Facebook үүсгэсэн мэдээллийг хөгжүүлж чадна гэж бодож байна. Тэгээд тэр хэлэхүн да. Өөрөөр бичлэгэнд орцгоо. Надаа интро байхгүй тэгээд хэлүүлээ шууд бичлэгэнд орцгоо. Удахгүй интрот болно. Зя бид нэг төрлөө. Тэгэхээр би ямар ч хэлсэн цаа ингээд үйл явдал бол би тэнд нэг хүүхэд байсан. Тэгээд би ингээд хүүхэд ингээд бөмбөгөр тоглож явж исэн чинь ингээд бөмбөгөр тоглож явж исэн чинь ингээд бөмбөг маань ингээд тийшээ унаад бүр тийшээ очицсан байгаа. Тэгээд хэвчлээ одоо тийшээ очих юм шиг байна. За шифтэрээ болохгүй үн спейсэрээ өсөн. Ямар өндөр өсөрч байна ёо. Би бүр амар Spider-Man машин. За ямар ч хэлсэн төлө бөмбөлөг очицгаа. За манай бөмбөг мэн бол энд байна. Яа, тэр би бол ингэж яв жоох хөхт байгаа. Хөөч. Э? Аа, би хөхт биш ч юм уу? Хөхт дээрээ мохо санагдав. Юу болоод байна тэнд? Хөөшээ. Манай хурш яагаад байна? What? Сая юу амар нэг орилын дуурсан тий. Сай сонссон уу та нар? Амар муухай орилын дуурсан. Яна. Хүүди. За хаалга хаачлаа. Амар орилоод байна. Цаан хүүхдүүд бүр амар орилоод байна. Яа яач шүү манай хурш яач вэ? Оо. My god. Түлхүүрээ за энэ цэнхэр ширээн дээр тавьсан шүү. За улаан цонхны 2 давхарт гэсүг. Яа, hello neighbor. Oh my god. Hello neighbor. Oh my god. Хуршо. Анда болё. Би контроллероо сууж байна. Йоо, би бүр амар айлч төршөөсөн. Аа, за. Хуршо. Хуршо байна уу? Цай дуугарч байна. Ийм онхлоор хурж ирдэм. Манай хурш шааччихв. Хаа өрөөлгөө явчихв. Хуршо. Юу хийж байгаа юм бэ чи нана? Аа, надад л өрчих шиг байна. Яа, хэдүүлээндээс юм ам айтм айтм авчлах нь вэ? Яа, удаан дарт юм байна. Маа, аа! Чүмүү яах чи, чүмүү наатаа үзэх юм уу юрнаа? Ой, чи наатаас хэр болдтой ой. Ой, чүмүү. Би чамаа зүгээр олон жил төвчж байгаа шүү. Хөөш, та. За, хдүүлээ цонхыг наглах гэж үү. Ээ, цонхыг наглацгаа өө. Үчи наадхад хэр болдтой вэ? Үу, ямар өндөр өсөрч байна. За, яах вэ? Чи тэгчлээ. Чи тэгчлээ.
би энийг барай альч юм л орно заяа. Зүгээр бол энийг унгаана. Мал хоёроо удаан дорч ижигэ шидэх юм байна. Алхис гэрлүү ороо. Хэдүүлээ гэрлүү нэвтрэх хэрэгтэй үзэгчтэй. Гэрлүү нь хамгийн гол нь нэвтэр. Хэдүүлээ юу нуусны юм. Үзэх болно аа. За хайчих уу? Хобадо. Хонороо ингэж харж болд юм ш тухай юм гоё. Юу муухай дуу яваад байна. И Яваа энэ ч тэ ямар маач юм уу? Аа! Чүмүүнд саавалт дэ үе. Баяртай би гэрлүүч гүйж орлаа да. Тутагараа. Аа! Йоо, урхам ин. Чихвч зүүзээ гал чихвчний хадууг багсгараа. Аа! Хойло болио энэ грани шиг юм аа. Йоо. Йоо янда янда янда. Оо тирэ дасгал хийж маа юм. За сэтүүлээ гэрлөө тойрж орох гээд үзье. Гэс гэрлөө гаруутгал та чи яс ядгаат юм бэ? Маачи. Миний гэр ер нь юм уу? А миний гэр энэ юм за. Хэдүүлээ өөрсдийнхөө гэрийг сургаад дараа нь аа юм хэдүүлээ ингэ. Ши энэ начаар том байна за яах вэ? Ингэж юулаа өөр талаас нь орё. Яа, энэ мөн 0 та байгаадах юм байна юм уу? Маа. Чи наадах уугаа ирж анда. Зэ нүгүүр хөтөлөө одоохондоо авирч болох боломжгүй байна. Хөтөлөө энүүгээр нарья. За, хөтөлөө унтлагын өрөөнд ороод авсан шүү хөтөлөө. Тэгэхээр унтлагын унтлагын өрөөнд бол одоо манай Дуре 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 ду
Das ist ein Beep. Und damit ja. Andere. Boah, das ist ein Beep. Das ist ein Und das ist ein Beep. Ich will nicht so, ich bin zu hoch da gerade. Ja, mit der Schuhen halt hart da gerade. Ja, ich nehme auch schon das Thema da gerade mit. Na, haben wir noch Themen? Okay, dann nöten. Dann nöten, da. Ja, dann. Нам харцсан мэт. Йоо, харцсан юм уу? Жижи харааг байна, харааг байна, харааг байна. Яна, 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 яна. Анда. Die in Hu, ich schlimme Nutzen da, wo Hunde, Maschkoir, Stadt geht. Ernst ist sie tut den Hu, ich schlimme dir, ich tut der Arch, ernst ist sie tut sie. Sie geht da. Wie YouTuber, Juju, ich schätze Juju, und dann geht das. Ja, die geht in Mitchet. Die geht, ich tut sie. Was ist sie? Oh, du hast da, aber ich will das in deiner Wack. Hat da YouTuber, ihr müsst jetzt, ja, da geht ja, da geht der, Juju hat die Juju und hat das schon hanet, mit dem Juju die. Geht du da aus, Jarad? Da geht geht du da? Ah, ihr nicht. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Тэгээд хөө бичлэг нь үзсэн бүнд маш баярлалаа. Энэ бол зөвхөн ингээд танилцуулга болсон бичлэг байлаа. Тэгээд дараа дараагийн бичлэг хийхийг хүсчээ. Лайк мөн subscribe хүч дараарай. Тэгээд энэ хөө бичлэг нь үзсэнд баярлалаа. Баярлалаа зүгштэй. Peace out.